Яг зөөлөө байлаа. Гадаа гарч дэлгүүр орно. Дэлгүүр орох уу? Тэгээ одоо яага юу хүлээж байна? Малгайгаа хүлээж байна уу? Аха. За. За. Энэ малгай муу юм уу? Мөн гэж би бодож. Мөн гэж бодож байна. За, хоёлаа. Одоо хаачих билээ? Дэлгүүр явна те? Аха. Машин дээр ороод загасны юм хэрэгсэл авна. За. Машин аваа. Авъя. Аа, тэр машины бүгд Өчт би тэгтээ түрүүн унаад гарцсан шүү дээ. Машин ийчээ тавьцаа. Тэр Энэ тэ. 6 6 10. Наа чи биш шүү дээ. Андуураад энэ шүү дээ манай машин. Болно шүү дээ. Машин халуун байна те. За яах вэ тэгтээ. Машин асаагаад. За, бүсэлж гинэ. Аа. Бас бид нар загасанд явахдаа хэрэгтэй юм бол чийгээ улаан. Тийм шүү дээ. Чийгээ улаан хаанаас олох байлаа? Баа нэг загасанд бариулна ингээд зориултын чийгээ улааны сав байдаг. Тийм л дээ. Чийгээ улаан авч болно. Үгүй чийгээ улааны чинь хоёлаа хаанаас олох вэ? Манай сэлэнгийн гэрт нэг сав, нэг цэцэгний савн дотор нэг чийгээ улаанууд байгаа. Тэгтээ тэрийг чинь авахын тулд сэлэнг явж чадахгүй шүү дээ хоёлаа. Аха. Яа дөө. Бодъё те. Хоёлаа дэлгүүрээс ороод хүнээс асууя заяа. Чийгээ улаан хаанаас олох уу гээд. За тэгье. За. Хөтлөх үү? За, одоо ааваа эхэлье. За, юу эхлэх юм? Аа, за. Эхлэх үү? Явж эхлэх үү? Аха. Загасны дэлгүүр рүү урагшаа. Загасны дэлгүүр рүү урагшаа. За, загасны дэлгүүр рүү. Ааваа. Заримдаа миний хурууны нэг миний гарны нэг хуруу ингээ бичлэгний нэг оройд бичлэг рүү орж магадгүй шүү. Тийм үү? Аха. Орж шүү. Тэгвэл тийм шүү дээ. За би тэгвэл нэг гараа доошоо тавьсан юм аа. Аа, за. Бичлэг хийгдэж байна уу? Бичлэг хийгдэж байна. За, хоёлаа хаана яваа вэ? Аа, well, I don't know. Юу гэсэн үг юм? Хоёлаа аль за хаана байгаа вэ хоёлаа? Ер нь яг аль хотод байгаа вэ? Сэлэнгэд. Энэ Сэлэнг юм уу? Аа, би ястаа тэнэг. За, бид нөө Дарханд байна. Тийм, Дарханд байна шүү дээ. Дарханд байна. Одоо чигээрээ гараад олон улсын худалдааны төв ороод тэнчэнээс загасны хэрэгсэл зардаг дэлгүүр байгаа тий. Аха. Тийшээ хоёлаа очие. За, бичлэгээ болно. За, одоо аав машинаа тавиад 30 минут болохоор би унтраа шүү аав. 30 секунд гэж. За, уучлаарай. 30 секунд болохоор би унтраа шүү. Өөл гэж юм. Яг хөө зүгээр. Аа, би таны нүрийг энэ дээр авалж шүү. Тийм үү. Аха. За, хоёлаа ямар ч байсан хүрээд ирсэн. Буух уу? Бууя. Бууцгаая. 30 минут болчих шүү. Ай ай, би зүгээр миний гар дээр суусан шүү. Тэр зүгээр хаана байна? Хоёлаа явцгаая. За. За, гоё миний бичлэгээ гоё чичрүүлэхгүй аав шүү заа юу. Тэгвэл гоё. Аа, яг зөв. За, энэ хуруу чинь доош талгаар. За. За, орсон. Тийм үү. Аава. За, энийг би танд яриул бичлэг жоохон татаарах байх шүү. Тийм үү. Аха. За. Алив өгч. Аав нь одоо жоохон бичлэг. Чи ч нөө энэ хүү хаана яадгийг мэдэх билүү? Мэднэ. Чи яг чигээр ороо шууд зааж өгч чадах уу? Бараг л чад. Бараг л чадна. За. I remember. Олдсон уу? За. Хаана вэ? Тийм байна те. Загасны ургамал байна. Нэг таг. За. Олоод ирлээ ямар ч байсан. Таалагдж байна уу чамд? Наа чи хоёр хэд гэсэн бэ? 2 м 40 см-тэй уурга гэж. Би жоохон жижигийг авъя. Жоохон жижигийг. За, тэгвэл энэ аль? За, энэ болохоор метр 80-тай уурга. Метр 80-тай уурга. За. Энэ бол яг Болж байна, болж байна. Энэ болж байна уу? Чамд яаж байна? Гарт чинь болж байна уу? Чи яг тэг загас өрж чадах юм уу? Аа? Мэдэхгүй. Азаа үзье. Азаа үзэх юм уу? За. За, ямар ч байсан баруун гартай хүүхэд учраас баруун тийш нь маниулыг харууллаа. Болмоор байна гэж үгүй. Загасны энэ юмуд Альнаас өгөөшнөөс үү? Бас жижиг загаснууд өөртөө авах. Энэ жижиг загаснуудыг өөртөө авах юм бол том загаснууд, дунд зэргийн загас, бас том загаснуудыг барих боломж байдаг. Аа, тийм үү. Аа, энэ жижиг загаснууд нь том загас ба дунд зэргийн загас. Том загас ба дунд зэргийн загаснууд жижиг загаснууд үнэхээр За. За, миний хүү одоо наад энэ дамар нь доош нь харна шүү. Энэ ингээд доош нь хараад чи тэгж татна гэсэн үг, ойлгосноо? Ойлгосноо? Болохоор байна уу? За. Загсаа яах билээ? Буцаа тавь. Буцаа барьчаад буцаагаа тавина те. За. Тэгэхээр азаа дүрмж ямар гоё загас авах вэ? За, би зүгээр энэ загасны ургийг энийг авч болох юм уу? Наадах чинь үү? Харин бодож байна. Бодъё заяа. Загас аваад энэ хоёрыг холбосныхоо дараа ингээд загасны ургатай холбоод доор загас бас дээр нь ингээд загас барьсан уу гэдгийг ингээд харуулах. Хүүвэр гэдэг байхгүй тийм. Хүүврээр тогтдог байхгүй. Тийм. Хоёул яг тэгэн миний хүү. Та хоёр хаанаас яваа? Тийм. Яаж байгаа вэ? Аа, надад загасны урга авч байна. Чам загасны урга. Тэр хүртэл гэдгийг хар даа. Суйнагаа одоо утсыг нь хийж дээ аваа. Тийм, Сатуркин хийж байна. Сатурк гэж юу юм бэ? Сатурк гэж энэ утсыг хийж байна. Аа. Энийг би төлөгчглээ буцаад. Дангаараа усаа шордоо. So Сатурк гэж энэ уяаг ярьд юм уу? Тийм. Одоо нөгөө уяа ан байна. Энэ гэдэг байхгүй. Наадахыг чинь үү? Тийм. За. Энэ чинь загас барих. За. За, зориултын уяа байхгүй. Аваа. Оо, ингэснийхээ дараа би дуран авмаар байна. Яг наад чинь дороо. Аава, ингэснийхээ дараа би нэг нүд би хоёр нүд ашигладаг дуран авмаар Хоёр нүд байна. ашигладаг дураа. Аа, энэгүй. Юу зориулах юм бэ? I don't know. Юу чи тэгээд Зарим хүмүүс яагаад энэ дуран байгаа гэдэг үл би мэдэхгүй ч гэсэн энэ дурануудаар загас хаана вэ гэдгийг харж байна. Дурангаар загас хаана байдгийг хоёулаа харж чадахгүй шүү дээ. Загас усан дээр байгаа ч гэлээ. Тий, гэхдээ усыг нэвт дурандаж чадахгүй шүү дээ. Тийм үстэй. Fair enough. Аль дуран юм? Аа, би нэг 4000-ын дуран авмаар. 4000-ын дуран гэдэг чинь юу гэсэн үг юм? 4000 дуран энэгээр өөр газар ээд яав. Үнийг нь хэлээд байгаа юм уу? 4000 төгрөгийн үнэтэй юу? Аа. Би энийг хаана эдийг мэднэ. Мэдэх юм уу? Нэг дэлгүүр дотор бүгд нь 4000 бүгд. Тийм үү. За, тэгвэл чи хоёулаа жоохон байж байгаа тэр дэлгүүр рүү явъя заа. За. Оо, бас тэр дэлгүүр бол миний ярьдаг том худалдааны төв байхгүй юу? Тийм үү? Ямар нөгөө нэг оргил уу? Ямар худалдааны төв? Аа, нөгөө аварга том дэлгүүр дотроо юмуд байдаг хоёр давхартай. Хоёр давхартай. Номин уу? Энэхүү энд ойрхон байгаа мөн үү? Одоо ингээд садорк нь ороод ирсэн байгаа. Садорк нь бол 100 м садорк байгаа. 100 м. Тийм. Аа, за. Тэгэхээр үндсэндээ энэндээ бүгдээрээ ороогдоод явж харна гэсэн. Энэ эднэр бүгдээрээ? Тий. Аа, за.. 100 м сатууд гэдэг чинь мөнхөө 100 м-ийн цаана байгаа загсыг барьж чадна гэсэн үг шүү дээ. Яаж шиднэ? Одоо чинь нэг шидэлтээ 20 м орчим шидэх юм бол 20 м-ийн цаана загсыг барина гэсэн. Тий. Ойлгож байгаа юм. Энэ хэдэн метр билээ? Энэ чинь одоо хоёулаа 100 м урттай сатууд байна. Болж байна уу? Аха. Аха. Ямар урт уяа вэ? Сатуурч юм уу? Ямар урт сатуургүй. Харин чи 100 м шүү дээ. Би толгой бүр эргэлээ. Толгой бүр эргэлээ. Тэгвэл энэ хүн заавал бичлэг хийхгүй байж болно шүү дээ. Яа, одоо тэгээ хөвөр 30 хийчихлээ. минут янз янз. За, алив. Энд ингээд угсарчлаа. Ер нь бүрэн угсарч байна уу. Хүлээж байгаарай миний хүн. Доод үзүүрт нь дэгээ байгаа шүү. Болгоомжтой байгаарай. Тий, болгоомжтой болчлоо. Аль энэ гарт чи юу вэ? Уургын сэлбэгнүүд. Сэлбэгнүүд байгаа. За, одоо хоёулаа явж загас бариад барьсан загасаа идэх үү? Та өөрөө мэдээ идмээр юм. Тийм үү? За, хоёулаа хаанаас авлаа эдрийгээ? Энэ дэлгүүрээс. Энэ 80 гээд анд гээд дэлгүүрээс хоёулаа авчлаа шүү, тий. Таалагдж байна уу? Одоо хоёулаа барих л үлдээд байна, тий. Аха. Чадах болов уу? Гэхдээ дэлгүүрээс юм авах хэрэгтэй. Юу авах юм? Идэх юм. За, тэгээ. За, би замдаа өлсөн шүү дээ. Өлсөн шүү, тий. За, нэг юм авчлаа. Гэрт хоёуланд нааша энэгээр явчих. Хоёулаа хаанаас авлаа? Өө, энэний чинь нэрээ шинэ Дархан олон улсын худалдааны төвөөс авсан тий. Аха. Тий. Тэгээ хоёулаа одоо машин руугаа яваад гэртээ хариад юм идээд. Тэгээ хоёулаа өнөөдөр шууд загсанд явах уу эсвэл маргааш явах уу? Маргааш явъя. Маргааш явъя. Өнөөдөр аав нь бол өнөөдөр л явмаар байна. За. Чи өөрөө л мэд. Аа. Өнөөдөр. Өнөөдөр үү? За, авна. Тэгэхээр би гэр дотор ч нэг юм идсэн шүү дээ. Юу? That's a cereal. Cereal идсэн гэж. Хоёулаа тэгвэл гэрт очингуутаа гоё юм идье. За. За. Тэгээд юм идэнгүүтлээ загсанд явцгаая. Болж гэнэ үү? Болж байна. Тохирсон уу? So бид нүүд болцсон дэлгүүр ороод өөрийнхөө загасны хэрэгслүүдийг авчлаа. Тэгэхээр би Одоо яах вэ? Одоо бид нүү гэр лүүгээ ороод юм идээд тэгээ буцаа загас тэгээ нэг гол руу яваад загас барина. Тийм тий. Одоо гэр лүүгээ яваад. Азтай бол өөрийнхөөгөө өмдийгөө дэгийг татуулж шүү. <laughs> Юу гэсэн үг юм? Fine. Ингээд нэг зарим шоунууд дээр нэг хүн загасны хургаа хийнгүүт арагшаа татаад ингээд дэгээ нэг яг цамц эсвэл бөгслөн үгүй өмдлөө нь орсныхаа дараа ингээд дэгээгээ буцаа шидэх гэж байхад тэр өөрийгөө шидчихдэг. Тийм үү. Аха. Азтай бол ийм юм болчих шүү. Тийм үү. Тэгэхдээ хоёулаа яах вэ? Хоёулаа яг загас дэгээд чадах болов өөрсдийгөө өмдийг дэгээд чадах болов. Мэдэхгүй. Мэдэхгүй байна. Аха. За. Хоёулаа харж иж л болъё те. Аха. Эсвэл азтай бол тэр тэгэнд өөрөө баригдана. Тэгэнд өөрийнхөө арьсаа хуулуулна гэсэн үг. Арьсаа хуулуулна. <laughs> Яа. Тэгснийхээ дараа цамцаа барина. За, гэртээ ирж байна. The sun shining and Өнөөдөр халуун биш үү те? Аха. Сүүдэртэй газар байх аймар сайхан тоо. Сүүдэртэй газар байх аймар зөв тоо. Аймар зөв юм те. Тий, сүүдэртэй газар байх зөв шүү дээ. So ава харин та харанхуй загас байна гэгээ бодооч юм шүү. Яагаад? You know, за загас барьсан уу, загас баригдаагүй юу гэдгийг харахад хэцүү. Бас загас чиний уурган дээр байна уу гэдгийг мэдэхгүй. Харанхуйд уу? Аа. Эсвэл чи мэдэгдэхгүйгээрээ өмдөө дахиад баригдаж байна. Мэдэгдэхгүйгээр өмдөө дахиад тэгээд чинь гэж үү? Аа. Нээрээ тэгнэ шүү. So өглөө болж байхад энийг хийгээрэй. Өглөө болж байгаа юм уу? Эсвэл бол нартай байхад л хийвэл те. Аа. So we're gonna go in home and eat some beautiful French fries, yeah? Yes. Beautiful French fries. And we are at home. If you like our video, subscribe and share. Now you can take my thing off. За. Бид хоёрын бичлэг таалагдах юм бол таалагдсан бол subscribe дараарай, share хийгээрэй.